За, сайн байцгааж байна уу? Өнөөдрийн бичлэгээр би яаж YouTube-ийн бичлэгээ юу галерей руу татах вэ гэдгийг хэлэх гэж байна. Зарим видеонууд татах боломжгүй байдаг. Өнөөдөр тэгвэл би та нарт татах аргыг зааж өгье. Хамгийн эхлээд Play Store руу ороод Black Hole гэж бичнэ. Тэгээд ийм хар юм гарч ирнэ. Энийг татаж авна. Тэгээд YouTube руугаа ороод, за би одоо за энэ одоо ингэ ямар ч татах боломж алга. Тэгвэл би энэ за минийх ингээ Монгол учраас юу шүү. Share гэсэн дээр дараад copy link гэдэг дээр дараад өөр оролдохгүй. Тэгээ нөгөө нэг black hole руугаа ороод тийм бүрхийн юм гарч ирнэ. Энэ дээр нь жоохон удаан дараал жоохон 21 дүүгээр удаан дарангуут ингээд яачин. За, тэгээд галерей руу орох юм бол энэ маань ингэж галерейн дотор орсон байна. За, би одоо энийг байхгүй болохоор устгалаа. Баярлалаа.